яг одоо титэм хуримын даашинцны газар ирсэн байна. Тэгээд миний эмгтэй хүн болж төрсэн бас нэг хүсэл мөрөөдлийн маань нэг хурима хийх гэж байгаа да маш их хоёртай. Тэгээд хамгийн татныхаа найзуудтай хамт хуримын даашинзаа авахар одоо Монголд байдаг хамгийн том, хамгийн үзэсгэлэнтэй даашинзуудтай хамгийн тийм одоо эмгтэй хүн болгоны мөрөөдөл болсон тэр гоё даашинзуудыг өмсөж даашинзаа сонгох гэж байгаа да баяртай байна. Тэгээд титэм хуримын даашинцны дэлгүүр маань ингээ маш гоё ухтаж авч ийн маш их баярлаа. Тэгээд аз жаргалтай ууртуудаа өнөр өтгөн болж амьдрнаа. За тэгээд найзуудаа баярлаа. Баяр хүргэе. Баяр хүргэе. Энэ нөгөө нэг хурмисаа та баярлаа. Тий. Би нөгөө нэг нөгөө хурима хийхдээ өргөлмийн дээр гарцсан тий. Би нэг хурмынхаа яг сонгох даашинзыг нөхөртөө юусаа харуулмаргүй байгаа хгүй. Тэгээд яг хурмынхаа өдөр үйлдэлмар байгаа. Тэгээд найзуудаа дагуулад ирсэн байна. За тэгээд хэдүүлээ. Хурмын даашинзаа сонгоцгаая. Чи. За би эхний фотожио өмсдөө шүү. Баярлаа. Ингээд би өнөөдөр титэм хуримын даашинзныхаа газраас мөрөөдлийнхаа даашинзыг сонгож авлаа. Бараг 18-9 даашинз өмсөж үзлээ. Тэгээ сонгоход маш хэцүү байлаа. Тэгээ өглөө ирсэн одоо орой олж гин. Тэгээд титэм хуримын даашинзны хамт олондоо маш их баярлаа гэж хэлмээрэн. Тэгээ Монгол бүс гүжүүдийн гоёх гайхалтай мөчийг нь хуваалцахад яг ийм гайхалтай одоо даашинзууд олоход аягүй хэцүү байдаг. Тэгээд яг ийм бас
юм гоё брендийг үүсгээд тэгээд эмэгтэйчүүдийнхаа төлөө ийм үзэсгэлэнтэй даашинзуудыг оруулж ирж байгаа баярлалаа. Тэгээд яг наад шиг витамин даашинзыг өмсгийг хүссэн Монгол эмэгтэйчүү зөндөө байдаг байх гэж бодож байна. Тэгээд ямар ч хэсэн хүссэн даашинзаа авлаа. Баярлалаа. За ингээ бичлэгтэй маань хамт байсанд баярлалаа. Энэ бол миний хамгийн дурсамжтай, хамгийн торгон, хамгийн гайхалтай өмч байлаа. Тэгээд та нартайгаа хуваалцахад таатай байна. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Баярлалаа. Баярлалаа. Титэм Хуримын даашинзны хамт олондоо та нар үнэхээр мундаг шүү гэж хэлмээр байна.